Баримт хүрэмцэгчтэй ам нэвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид улсын хурлын дэд дарга Мөнхбаатарыг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. За, ажиллаа дандаа. Уусан тас ажиллаа. Тэгэхээр одоо сүүлчийн тэмээний ачаа хүнд гэдэг шиг одоо сүүлийн чуулган хурлаад нэлээд ачаалтай байх шиг байна. Тэгэхээр та бас улсын хурлын дэд даргын хувьд бас их хурлын даргаыг орлоод ер нь хихтэл чуулган удирж байгаа харагдаад байна. Ойр дүр нь олон хувь батлагдаад нэлээд завгүй байх шиг байна тийм. Тэгэхээр чуулган маань ихтэй ачаалттай байна. За мэдээж одоо хилцэж байгаа хилцүүлгийн шатнд байгаа одоо олон хуйлууд байна. За чуулган завсарлагтай одоо албатайгаар бас яаралтайгаар мөр орж ирсэн засгийн газрын бас нэлийн олон хуйлууд бол байна. Эдгээрийг одоо хилцүүлгүүд нэлийн ачаалттай явагдаж байгаа. Одоо ингээд ирэх одоо энэ 3 өдрөөс эхлээд чуулган ерөнхийдөө төр хугацаанд завсарлах нь байна. Тэгэх бах тий. Тэгэхээр ингээд хуйлуудаа батлахаас гадна бас давхар одоо шинэ парламентаа хүлээж авахд бэлтгэх ажил бас улсын хурлын удирдлагын төвшөнд бас анхаарал татж байгаа бах. Гүрэн бэлтгэл ажил аль төвшөндөө вэ? Тий, одоо 2024 оны улсын хурлын одоо сонгуулийн үр дүнд байгуулагдах чуулганыхаа бэлтгэл ажлыг хангах ажил бол одоо энд явагдаж байна. Аа. Манай энэ хурлын танхим бол их хурлын танхимын таа мэдэн шүү дээ, тийм үү? Одоо парламент сэтгүүлч явууд цаа мэднэ. Энэ танхим бол 1961 онд одоо анх ажилданд орсон юм байлаа. За тэрнээс хойш 2007 онд нэг хүчтэй зассан. За одоо ингээд нэлийн томоохон хүчтэй засах шаардлага гарсан. Энэ засваруудыг бол сарь хийцсэн байж байгаа. За одоо 6 сарын 10 гэхэд ерөнхийдөө бэлэн болчихно. Аа засварууд нь бол бүрэн одоо хийгдчихэж байгаа, дуусчих байгаа гэсэн үг. За 50 ширхэг сандал одоо бүгд найрамдлын аван сурт улсаас одоо бэлгийн дэрсэн үндэсний ассамблей одоо Монгол Улсын хурлын хооронд одоо хамтын ажиллагаа нэлээд өндөртэй явдаг. За энэ агуулгаараа одоо 50 ширхэг сандлаа өгч байгаа. 2007 онд бас мөн одоо энэ 76 гишүүний ширхэг сандлыг өгсөн шүү дээ. Лавш хаан бод гэдэг одоо нэлээд өмтэй тийм юутан бод гэдэг шүү дээ. Гоёлын ширхэний бод гэдэг. Тэрийг өгсөн байгаа. Одоо тэгээ багтахаар байна уу? Чуулганы дарамт чи бас жоохон хязгаартай шүү дээ. Тэгэхээр нэлээд шахац суухаар байна уу яхаар? За гавгай ер нь бол нь жаахан урагшлуулаад одоо юуг нь зайтал байгаа бид нар бас ашиглаад хангалттай сайхан багтцсан. За тэр агуулгаараа одоо ширээ сандлууд нь одоо өсрөгдөд байж байна. Бүх засварууд нь ийж өрөө хийгдсэн. За дээр нь бас бүх тоног төхөөрөмжүүдээ сольж байгаа. Аа за. За одоо нөгөө гишүүдийн одоо үг хэлдэг микрофонод өгдөг шээ. Сандлаа төхөөрөмжүүдээ бол одоо бүрэн сольсон. За биелгийн одоо нэг компани төхөөрөмжүүдийг одоо нэлийн олон дэлхийн олон парламентод одоо ашиглагддаг төхөөрөмжүүдийг авч тавьсан багт. Аа за. Сандлаа өгөх за тухайн дэлгэцтэй учраас дэлгэцэн дээрээс өөрөө нэг холбоот хувь тогтоомж хэлцэж байгаа асуудлуудаа харах ярих одоо боломжуудыг бүрдүүлсэн ийм орчин үеийн төв төхөөрөмжөөр бас төхөөрөмжлж байгаа тийм. Одоогийн парламентийн тоног төхөөрөмж чинь ингээд чуулганы танхимд одоо тэр өндөр дээр нэг том дэлгэцэл хоёрхан ширхэг дэлгэцээдэг. Тэгвэл одоо гишүүдийн өөрсдийн ширээн дээр бас тийм дэлгэцтэй байна шүү дээ. Хуучин бол нэг зургат руу хараад ажиллах гэдэг шүү дээ. Одоо бол нэг дэлгэцэн дээр өөрийнх нь өгсөн санал, бусдын санал бүгд одоо харагдчихна. За энэ төхөөрөмжөөр бас бусад нөгөө хурлын танхимуудаа бас тоноглосон. Аа за. За Сүхбаатар танхимыг одоо тав хүн битэн одоо чиг сан танхим байна, их засаг танхим, үндсэн хууль танхим гэдэг бүгдэрэнгээ яг ижил энэ төхөөрөмжөөр одоо төхөөрөмжлөсөн. Тэгэхээр өөрөөх нь санал одоо зөв орч уу, буруу орч уу гэдгээс давхар ингээд одоо харам мута гишүүнч гэсэн олоод тасчих боломжтой л боломжтой болно. Одоо тэгэл орчин үеийн засвар үйлчлэл одоо бүрэн хийгдчихлээ. Ширээ сандууд нь бүлэн, за тоног төхөөрөмж нь одоо орчин үеийн одоо санал төхөөрөмжөөр төхөөрөмжлөгдсөн. Тэгэхээр одоо танхимын хувьд бол одоо бүрэн одоо болсон гэдэг сэтгэл хангасан гэдэг та үзэж байна. Аа. Одоо тэгээд улсын хурлын дэгийн тухай хуулийг ч гэсэн өөрчлөх шаардлага гарч байгаа шүү дээ. 76 гишүүн байхад л нэг гишүүн үг хэлэх минутанда багтаа гэхээр ингээд бүтэн өдөржин ганц хуулийн дээр сунжирдаг байсан бол одоо энэ 126 гишүүн тэгэхээр бүр л асуудал үүсэх шүү дээ. Тэгэхээр дэгийн хуулийг яаж өөрчлөхөр байна? За энэ одоо улсын хурл маань одоо өөрө дэгийн өөрө тогтоодог юм онцгой бүр хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр 126 гишүүнтэй болохоор бол мэдээж чуулганыхаа үйл ажиллагаа, байнгын орныхаа үйл ажиллагааг илүү одоо ажил хэрэгч явуулах шаардлага байна. Мэдээж одоо цаг хугацааны хувьд ч гэсэн одоо шуурхаа асуудлуудаа шийдэд явуудах байхаар зохион байгуулах шаардлага байна. Тэгэхээр бид бүгдийн одоо санаачилсан шүү дээ. Тогтсон нэмагийн их хэлтэрэг бид нар санаачилсан хууль байна. Улсын хурлын хууль, тухайн хууль, улсын хурлын дэгийн тухайн хууль, за улсын хурлын хяналтын тухайн хууль гэдэг гурвын хооронд ойлтаатай гурван хууль. Аа за. Тийм учраас энэ гурван хуулийг баталж ийж шинэ парламент маань одоо үйл ажиллагаа эхлэх боломжтой болно. Тэд агуулгаар нь одоо сая батлуулсан. За ингээдтэй өнөөсөө л мөржлийн байнгын хороодыг ер нь одоо жаахан төлхөө ажиллуулдаг болгоё. Байнгын хороон дээр асуудлуудаа нэлээ сайн ярьдаг. Орчин үеийн одоо бүтэлцдэг зарчмуудыг бол байнгын хороон дээр илүү авчирч хэрэгжүүлэх.
За чуулган дээрээ бол мэдээж нам эвслүүд одоо бодлого тодорхойлсон бодлого гол ярьдаг, түүнийг хамгаалдаг, илэрхийлдэг энэ чиглэлдөө нь явуулъя гэж одоо шийдсэн байгаа. Одоогийн явж байгаа ирсэн хуралдааны ерөнхийдөө дэг бол бүгд одоо ярьдаг шүү дээ. Банк орон дээр хэлсэн үгэ чуулганы тахин дээр дахиад яг давтаад яриад байгаа гэдэг. Давтаж асуудаг тийм үү тий. Нөгөөдөр хуулийн уншсан хүн бол одоо тэндээс зарчим шинжтэй гэдэг юм уу, өөр байр суртаа байгаа бол одоо юм уу асуу тодруулна шүү дээ. Гэтэл одоо ингэж явагдаад ирсэн энэ дэгээр ингэж хараад одоо хурал гэдэг юм уу байгаа ороо одоо чуулга дээр удирч явах удаа анзаардаж байгаа зүйл бол манай хилцүүлэг маань их үр дүнгүй яваад байгаа. Дахин хинч мэддэг асуудал. Тийм яг энэ асуудал яриад байдаг. Сая таны хэлж байгаа байгаль орон дээр одоо асуусан асуултаа ахад чуулган дээр ахад л нөгөө төлөө яриад байдаг. Өмнөх гишүүнд асуугаад хариултаа авсан ба дараагийн гишүүнд хаад асуугаад нөгөөдөөр нь одоо яг ажлын хэсгээ хариулаад байгаа. Гэхдээ энэ бол өөрөө их цаг авсан үр дүнгүй байгаа байхгүй юу? Тийм учраас илүү ажил хэрэгжүүлгийн хариуцлагатай болохыг байгаль орон дээр одоо бүх хилцүүлүүд их үрдөнтэй явдаг, бэтгэлцдэг, бүгд үгээ хэлдэг бай. А чуулган дээр бол илүү бодлогын шин чанартай намын бүлгүүд одоо тодорхой цагтаа тэн дээрээ тухайн асуудлыг одоо мэддэг хүмүүс нь үгээ хэлдэг, бэтгэлцдэг, одоо тодорхой байр суурьад хэлдэг ингэ байна. А гэхдээ нэг шүүмжлэл бас таа хүний дундч гэсэн бас яваад байсан шүү дээ. Нөгөө чуулган дээр одоо гишүүдийн үг хэлхийг хааж яана гэдэг. За тэр бол бас үгүй юм байгаа шүү. Тэгэхээр одоо зарчмын зөрүүдэд саналтай гишүүн байвал яах вэ? Тухайн одоо бүлэг дотроо өөрөө цөөх болсон. Тэгээд зарчмын зөрүүдэд саналаа бас илэрхийлэмээр өгдөг. Тэгээд тэр боломжийг олох боломж аа юм. Тэгэхээр одоо байнгын хороодод бол бүх гишүүд үгээ хэлнэ. За. За. Чуулган дээр бас гишүүд тодорхой асуудлуудаар бүгд үгэлэхээр зохицуулсан байна. Тэрний ямар зохицуултууд вэ гэхээр одоо улсын төсөв дээр үгэлж болно. Хөгжлийн одоо төлөвлөгөөнүүд баталдаг. Нийгмийн эдийн засгийн одоо суур асуудлуудыг хилсэж байгаа асуудлуудаар үгэ хэлж болно. Томилгооч тийм ингээд тодорхой асуудлуудаар болно. Үгэ хэлэх бүрэн боломжтой нөгөө улсын хуулиас хамаарч байгаа юм. Хамаарч гэсэн. Аа за. Бүх хууль дээр үгүй гэсэн шүү дээ, тийм. А бусад хуулиудаар болно. Бүлэг тодорхой цагтаа тэндээ авна. А бусад одоо өөрсдийнхөө нөгөө авсан судлагын хэмжээгээр сагуутай байна шүү дээ. Цагаараа үгүй хэлээд явчихна. Тэгэхээр одоо бол гишүүд ч одоо ингээд асуулт асууж үг хэлэх одоо хугацаа нь хэдэн нэг шүндээр бараг 4-5 минут гэдэг шүү дээ. Тэгэхээр одоо 126 шүндээ болохоор одоо яг энэ хугацаагаар явах юм бол хэцүү шүү дээ. Тэгэхээр яаж одоо хугацааны хувьд яаж хийх вэ? Яг энэ бол 4 минут гэдэгээр одоо явж байгаа яг өмнө явжсэн 4 минутаар нь одоо явна. Байгаль орон дээр үүсээд бас тодорхой бэтгэлц одоо үзүүл рентлийн хувьд бэтгэлцэх юм бол энэ парламентын бэтгэлцээний бас дөрулж ирж байгаа. Тэг юм бол бүлгүүд хоорондоо бэлтгэл хангацаад бэтгэлцэн. За ер нь энэ удаагийн одоо дэгийн хуулиас ч юм бол 10-аас дээш одоо 10 гишүүнтэй гэж бүлэгтэй болно шүү дээ, тийм үү? Тэгэхээр бүлэг болгон өөрийнхөө байр суурь илэрхийлээд бэтгэлцэх боломжтой. За түүнээс гадна бүлэггүй гишүүдийн хувьд ч гэсэн үг хэлэх боломж нь нөгөө хуваарлагдсан цагаараа болон байгаа. Тэгэхээр үдчих байгаа хугацаанд тэр цаг дээр нь бид агчд үгээ хэлэх боломжтой, бүлэгт одоо бүлэг байгуулж харах чадаагүй намын төлөөлөгч гэсэн үгээ хэлэх боломж нь бол нэгтэй юм байна шүү. Тэгэхээр одоо энэ шинэ парламентод бол ямар ч гэсэн 10 одоо суудл авсан одоо тэр тухайн нам улсын хуралд бүлэг байгуулах хэрэгтэй болж байгаа юм. Тэгэхээр одоо 9-өлөө ч юм уу 8-өлөө ороод ирэх юм бол бүлэг байгуулах боломжгүй гэж байна. Тэгэхээр тэдний төлөөлөгч гэсэн бас давхар үг хэлэх боломж нь үг хэлэх боломж нь бол нэгтэй байгаа. Яг тэнцүү хуваачих. Одоо олон холж байгаа нь бол арай тодорхой хэмжээнд дүүглэн шүү дээ. Тэр процентд нь хуваачаар бол бүгд үгээр хэлнэ. А гэхдээ үг хэлчихэж байгаа хугацаа нь одоо олонхын бүлэг байх юм бол арай олон гишүүн үглэх боломжтой байх шигтэй байна шүү дээ, тийм ээ. За түүнээс шиг ингээд бүгд үглэх боломж нь бол нээлттэйгээр хийж байгаа. Энэ удаагийн дэгийн хуулийн бас нэг онцлог бол ер нь улсын хурал, хууль тогтоох байгууллага гүйцэтгэх засаглал бол шүүхрэх мэдлэгэд одоо төрийн хөдөл хөдөлгөхийн зарчмын дагуу харилцсан баланс тэнцэлтэй байх хэрэгтэй. Тэр агуулгаар засгийн газрын их хурлын хоорондын одоо харилцаа, харилцан хяналт тэнцлийг бол одоо бас одоо хангасан ийм өөрчлөлтүүдийг бол хийсэн. Одоо байнгын хороо хонд харилцах байдал дээр гэтэл одоо тодорхой зарлтуудыг бас хийсэн байна. Үндсэн хуулийн өөрчлөлт хийсний хүрээнд энэ 126 гишүүнтэй парламентыг одоо бүрдүүлэх нь эргэцүүлэн орчныг бол бүрдүүлчихлээ. А тэгэхээр та бас энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд ер нь төрийн сүлдийг яаж өөрчлөх вэ гэдэг асуудал бас тухайн үед яригдчихсэн шүү дээ. Тэр үед бол та бас соёмпт одоо сүлдийг ер нь төрийн сүлд болгоё гэдэг ийм одоо саналыг гаргасан. Тэгээд энэ маань дэмжигдэж чадаагүй баха. Тэг. 2019 онд одоо үндсэн хуульд орсон өөрчлөлт одоо яригдчих. Хилцүүлэгдэр явж байгаа үед бол би энэ саналыг даах гэсэн л гарч ирсэн. Ер нь төрийн сүлдийг одоо бас би жоохон судалгаанууд хийдэг. За бас манай Дашиндан доктор ба штэ. Одоо манай шинжлэх ухааны гавьяа сэтгэлтэн Дашиндан доктор бүтээрээс хамтраад
нэг сайд бүтээл бол гаргасан байж байгаа. За бас энэ чиглэлээр бас эрдэмтлэгний олдуудад бас тодорхой нь бас игээд явдаг. Гэр Монголчуудын маань төрийн сүлд бол одоо 32 жилийн түүхтэй байгаа гэдэг одоогийн сүлд маань тийм ээ. Тэгэхээр манай улсын маань түүх болгоро 2200 орчим жилийн түүхтэй. Өнөртний түүхтэй томоохон улс байгаа даа тийм. Тэгэхээр өнөртний энэ түүхтэйгээ хэрхэн яаж холбогдох вэ гэдэг нь их чухал юм уу гэж би харсан. За хүнийгээ үед одоо хамгийн анхны их сурвалж одоо дуртаг сар бол нар сар байдаг. Түүхийн сүлд бол. За өглөө нар нь төгдөш сарнд одоо мөрөгдөгсөн тухай байна. Сурж байна. За археологийн одоо олдруудаас нар сарууд одоо холдож байгаа шүү дээ. Археологийн олдруудаас нар сар одоо бэлгэлдүүд нь байсан нь одоо тодорхойлогдоод ингээд гараад ирсэн нотлогдсон байж байна. За их Монгол улсын үед бол нар сардын гал тийм ээ. За энэ сүлд бол одоо ингээд монголчуудын сүлд шүтэн болоод ирсэн. За 1686 онд бол одоо Ахтар богд өндөр гихийн ан соён бүсгийг зохиосон. Эрен бүсгтэй соён бүсэг. За үтгэрийн бүх одоо анхулгыг нь дүрсийнх нь анхулгыг нэгтгэсэн одоо соён бүгэд одоо ихнийх нь үсэг байгаа шүү дээ тийм ээ. За энэ соён бүг бол бас одоо 40 жил баслагсан гэж одоо ярьдаг тийм ээ том болдог. За нөгөө төрс өөрөө тэнгиж тарагдсан гэдэг ийм одоо томхтой. За нөгөөд нэг талаасаа бол бичиг соёлын том дурсал. За нөгөө төрөө монголчуудын төрч төсний билэгдэл. За гуравдугаар шүү дээ. А энэ бол өөрөө монголчуудын гүн ухаан одоо урлаг соёлын бас энэ том бүтээл байна. Тэгэхээр 1686 оноос эхлээд одоо соён бол монголчуудад одоо үндсэн шүтэн болоо шүтгэдэд яваад ирсэн. За ингээд 1911 онд бол тусгаар тогтнолоо зарлаад богдхон засгийн газар гаргахтаа бол соён бийг одоо төрийн сүлдээр залаад тамгандаа тугандаа одоо залаад явсан юм тэгтэй. 1924 онд одоо анх дахь бичвэр үндсэн хууль маань батлагдсан тийм ээ. Тэр үндсэн хууль дээр бол нь соён бийг одоо бад тань ингээд төрийн сүлд болгон ингээд бас залсан байдаг. За 1940 оноос эхлээд бол харин төрийн сүлд бол нэгэн өөрчлөгдөж ирсэн. За социалист чиглэлүүгээ яваад ирсэн гэсэн үг тийм. Тэгэхээр 1922 онд бол мэдээж шинэ үндсэн хуулиараа төрийнхөө сүлд билэг тэмдэг одоо өөрчлөсөн шүү дээ. Тэгтээ бол шинээр одоо сүлдтэй зохиосон. Мэдээж одоо сайхан сүлд бол монголчуудын манас шүтэж байгаа сайхан сүлд. Гэтэ одоо өнөөгийн төвчнөөс хэрэг юм бол монголчуудын одоо бүх цаг үеийн одоо төрийн сүлд байгаад ирсэн соёлын сахам чанарыг аваад ерөөсөө соён ба төрийн сүлд болгоод одоо хулжилчээ. Ингэх юм бол одоо монголчуудын маа сүлд шүтэн бол бас соён юм байна. Үүнийг нь харин хулжилчлаад ингэж явах юм бол манай төрийн сүлдний маа түүхч гэсэн одоо нэлээд холболч харагдан шүү дээ тийм ээ. Тэр агуулга. Одоогийн энэ төрийн сүлд маань бол одоо нисч яваа морь гэж тайлбарладаг, хевтэж байгаа морь гэж тайлбарладаг янз бүрээр ингээд шүүмжлэл дагуулад байдаг. Тэгэхээр таны хэлсэнчлэн 2200 жилийн тэртээгээс хүннүгийн үеийн төрийн сүлдэнд одоо нар сарыг одоо бэлэгдэж байгаа. Сүлд Чингисийн үед нар сар галыг ингээд бэлэгдэж исэн. Энэ чинь бүгдээрээ энэ соён тэмдгэнд аль аль талаараа бүгд орцсон байгаа учраас тийм. Энийг бас төрийн сүлдэнд оруулахад буруудахгүй юм байна гэж ойлгогдлоо. Тэгэхээр энэ санал маань надад яагаад дэмжигдэх юм бол таны юу гэж харж байна? За яг нь яг 19 оны үндсэн өөрчлөлтөн дээр шалгуул одоо мэдээ саналаа тавиад явсан. За сая 2023 онд чинь ер нь бол дөрвөн чиглэлээр үндсэн өөрчлөлт хийхээр одоо анх концепц барьсан шүү дээ. Тэр нь дөрөвт нь бол бас төрийн бэлэг тэмдгийн асуудал бол байсна гэж та санаж байгаа бох тийм үү? За ингэ судлагдаад явж байгаа. Гэтэл ер нь бол бүхэл аймаг сумд бол одоо соёмболд хэлсэн байгаа даа шүү дээ. Одоо аймаг сумын хаалган дээр хүртэл одоо соёмболд төвсөн гэдэг шүү дээ. Бүхэл зүйл дээр соёмол шингээгээд явдаг. Тийм учраас монголчуудны одоо сэтгэл зүрхэнд байгаа төрийн сүлдний өшөө гэдэг бол одоо соён бий байна гэж ойлгож байгаа. Тэгээд ер нь дараагийн парламентт маань юу явах вэ гэж бодож байна. Төрийн сүлд маань одоо соён болон одоо залагдах хаал гэж бодож байгаа шүү дээ. Тэгээд та чинь бас миний санаж байгаагийнхаа Хөвсгөл нутагта бас нэг юм соён тэмдэг үхий хөшөө босгоод өгөө цэцэрлэгт хүрээлэн байгуулсан санагдаад байна. Тийм. Хөвсгөл аймагт манай одоо аюул жуулчдын том бүс шүү дээ. Тэгэхээр байгалийн сайхны үзэсгэлэнээс гадна аюул жуулчдын тийм бүтээгдэхүүн заавал байх хэрэгтэй юм байна гэж үзсэн. Хүмүүс ирээд одоо төв соёлоо багтдаг гадаадынх гадны дотных нь шихэрч байна. Жилд 130 мянга хөрж байгаа. 130 мянга. Хөвсгөл одоо 130 мянга өнгөрсөн байна шүү дээ. Хөвсгөл. Тэр чинь 130 мянган хүн чинь нэг мөн тэр нэг зогсмор байгаа байхгүй юу? Тэгвэл дандаа л одоо цаашаагаа ингэж далаар очиж байгаа тийм. Тэр мөн дөрөө зогсох юм бол тэнд одоо зогсоод нь холох юм бол буудлууд нь дүүрэн, дэлгүүр хошоонууд нь одоо ордогтой болно тийм ээ. Хүмүүс нь одоо ажил орлого юмаа болдуулна гэдэг одоо тийм аюулгүй шинэ бүтээгдэхүүнтэй болж ирж зогсох юм байна. Тэгвэл дандаа дахиж өнгөрөөд өгдөг. Тийм учраас
одоо соён цогцлыг одоо тэнд анх байгуулсан. Одоо түүхэн агуулгаар нь одоо байгуулсан. Монголын хамгийн том соён бол тэнд байгаа. Одоо хүмүүс очдог болсон. За тэр нь хажуу талд нь бол соён цэцэрлэг төрөл одоо байгуулагдаад одоо ашиглалтанд орч байгаа. За тэр бол дээрээс нь харахаар ингээд соён бэлбэртэй цэцэрлэг төрөл нь хүмүүс залуучууд энэ нөгөө тоглоомын талбай одоо усан оргилд ураас эхлээд задлахаа театр гэж бүх юмтайгаа ийж өрн их сайхан цэцэр байгуулагд. Дээрээсээ харах гэхээр одоо агараас одоо дугаанаар зураг авах гэсэн. Одоо онгоцор буудаг шүү дээ. Бүрэн дээр одоо та очижсэн байна. Онгоцор буухаар чинь яг дээр нь өвдөж шүү дээ. Тэгэхээр чи бүрэнгийн яг хотод талд байгаа учраас дээрээсээ харахад одоо соён бэлгэвэртэй тийм сайхан цэцэрлэг төрөлөнг одоо байгуулагдсан. Одоо ашигнарч одоо хүүхд залуучуудын маань чөлөө цагаан өнгөрөх нөгөө төгөр бас соён ба таньж байдаг түүхэн дурсах болох. Нөгөө төгөр бас нэг төрийн сүлд одоо болох талаар их одоо магадгүй санал асуулга явж болно шүү дээ тийм ээ. Магадгүй одоо соёлын талаар илүү мэдээлэлтэй учраас одоо соён ба дэмжих ийм одоо бас байх болов уу гэж бодож одоо олон нийт бодож хийсэн зүйл маань тийм байна тийм. Тэгэхээр одоо улсын хурлын чуулган одоо ингээд удахгүй хаагдах гээд нэлээд ачаалттай байх шиг байна. Хамгийн сүүлд ихэд миний санаж байгаагийнх одоо шүүх байгуулах тухай хуулийг өнгөрсөн 7 өнөخت баталчих уу яа. Тэг яг ер нь дансан шүүх байгуулах энэ төрлийн шүүх байгуулах асуудал яг үндсэн хуулиараа одоо их зүйлс нь бол бүрдсэн зүйл л дээ. Шүүх байгуулах тухай хуулиар сая одоо их хурлаар хэлцэж одоо батлагдчихжээ. За энэ тодорхой ер нь одоо улсын хэмжээгээр 116 шүүх байж байгаа. За өмнөгийн бас тодорхой хэмжээнд артригддээ төрийн үйлчлэгээнд илүү ойрхон байх хэвээр төргөн шуурхай байх хэвээр энэ агуулгаар нь бас тодорхой зохион байгуулалтыг хийх шаардлагатай байна гэж үздэн. Ингээд дүүргэдээр бол нь одоо эргэн шүүхүүдийн бол нэгтгэчихэж байгаа. За нэгтгэхэд одоо торгийн шүүх болгочихж байна. Иргэнийг нь бас нэгтгэхэд торгийн шүүх болгож байгаа. За аймагуудад болохоор эрүүл иргэн сум дундын эрүүл иргэнийн шүүхүүдийг нэгтгэчихэж байгаа. Тэгэхээр нөгөө тодорхой хэрэгүүдээр ажиллахад бол нэг дөхөн болж байгаа. Тэр агуулгаар нь сая торгийн шүүхүүдийг сая байгууллаа. Налах баг нурыг бол одоо яг газар зүйн баштаас нь хөвөр мэлдсэн. Ийм зохион байгуулалтыг сая хийсэн байна. Тэгэхээр энэ хуулиарч одоо гэр бүл хүүхдийн дагансан шүүх бас хэлбэр ажиллагааны шүүх гэдэг энэ шинэ дагансан шүүхүүдийг байгуулахар болчихлоо л доо. Тэгэхээр үрд нь энэ байгаагүй гэсэн үг үү? Ингэж даганж байгаагийн одоо шалтгаан нь юу юм бэ? Тэгвэл энэ бол яг дагансан шүүх байгуулсан бид туршлагатай шүү дээ. Захиргааны иргэн шүүх гэдэг одоо 2003 онд болсон одоо 20 жил болж байна тийм. За тийм. За энэ бол их үрд үнтэй байгаа шүү дээ. Одоо хүний эрхийг хамгаалах чиглэлээр тэр одоо засгийн тодорхой эрх мэдлүүд талбаатай асуудлуудаар болон хэрэгтэй хэрэгшийг хамгаалсан сайн шүүхтэй болсон шүү дээ. Ер нь сайн жишээ. Ер нь төр засгийн шийдвэртэй холбоотой одоо хохирсан иргэд гомдлоо барагдуулахад тэр шүүх рүү шууд явах болсон шүү дээ. Хуцаа алдах шаардлага. Шаардлага болсон. За энэ бол нэг сайн жишээ байна. За дараагийн шүүх нь бол одоо хэлбэр ажиллагааны шүүх гэрлэлийн хүүхдийн шүүх асуудал ихсэн юм шүүхүүд дагансан шүүхүүд байгуулахар сайн шийдвэр гарлаа. За гэр бүл хүүхдийн асуудлын дагансан шүүх байгуулах бол шаардлага бол байгаа. За энэ чиглэлээрээ 2026 оноос эхлээд энэ шүүх байгуулахар одоо сайн шийдвэр гаргалаа. Өмнө нь бол одоо бэлтгэлийн хангах, төсвийн хангах, одоо торгийн шүүхчээс байр савын бэлтгэлд одоо холбогдох чуулгуудыг гаргах гэдэг мэтэж өөр онцлогтой шүүхчээс энэ хийтэн. Гэр бүл хүүхдийн асуудлаар тэг дагансан шүүх байгуулах зарахгүй болж байгаа гэхээр тэгэхээр жилдээ Монгол улсад зүгээр хамгийн миний санаж байгаа тоогоор бол 15,000 гэр бүл одоо салж ин гэж одоо 5 жилийн өмнө ийм тоо сосгож ирсэн. Одоо энэ өссөн байна уу? Тэгэхээр энэ хэрээр одоо шүүхийн ачаал нэмж байгаа учраас даганж шүүх байгуулахаас арахгүй болчихлоо гэж хараад байгаа. Ер нь одоо хүүхдийн асуудлыг шийдвэрлэх гэдэг гэр бүлийн асуудал манай нийгмийн одоо харилцааны одоо цөм болсон гэр бүлийнхээ асуудлаар бид бас ингээд онцгойлон анхаарал тавихгүй бол бас болохгүй байна. Яг одоо гэр бүлийн тийм үү тийм одоо эмзэг харилцаатай асуудлууд төр бас нэг мэрэгсэн шүүгч нар байж хүүхдтэй ажиллаж хүүхдийн одоо онцлогууд таар бас мэддэг зовлон жаргал ойлгодог хүмүүс байдаг ч гэдэм юм уу. Ийм зүйл байх шаардлагатай шүү дээ. Төвлөрч бас мэрэгшиж одоо сургалтанд хамрагдах хэрэг шаардлагатай болж эхэлнэ шүү дээ. Тийм ээ шүүгч нар маань тэгж таанад. Зэрэг шүүгчд баг одоо жилдээ нэг 50,000 хэрэг оногдож гин үү гэж би нэг тийм тоо сонссон шүү. Одоо нэг маш их хэмжээний олон хэрэгтэй учраас одоо шүүгчд маань үнэхээр ачаалттай ажиллаад байгаа. Энэ ачаалттай тэр нь одоо байр одоо орчин нөхцөлөө бас хүнд. Бүгд бол одоо шүүгчээр ажиллахад бол хүмүүс бол сонгож төлөлт зарлахад бас одоо хүнд нь шүү дээ. Зарим одоо сонгож төлөлтөнд бас хүн орохгүй ч тохиолдол бол гарч ирж байна. Судлагын хэрэгт үзэхээр ерөнхийдөө одоо нэг 11 сая орчим төгрөгөөс доош хүний дүнтэй хэрэгүүд одоо маш их байгаа байхгүй юу? За нэг тэгвэл нэг 30-40% тиймэрхүү хэрэгүүд одоо иргэний хэрэгүүдээс тэр иргэн дээрчтэй.
Тэгэхээр энэ архивтыг нь болохоор арай хялбар шээ. Одоо яг шүүх хурлын явдаг одоогийн нөгөө процессор явах юм бол ерөөсөө 2-3 жил дуусталгүй. Мөн одоо 5 сая төгрөгийн хэрэгтэй маргад нь 2 жил болохт чинь одоо ерөөхдөө тэрний хэмжээг нь зарсан зарлах гэж байна шүү дээ. Тэгэхээр ерөөсөө хялбар шуудаад арай хялбар байдлаар шээ. Одоо үеийн дэв багтаа хэрэгтэй хялбар байдлаар шээ тий. За мэдээж одоо хор хөрөлт ихтэй гэдэг юм уу нэхэмжсэн дүн их байх юм бол мэдээж тэн дээр одоо хугацаа бол шаардагдана. За ийм байдлуудаар ингээд шийдэд явж байгаа. Энэ хялбар ажиллагааны шүүх бол одоо 25-оноос эхлээд ажиллаад эхлэх. За энэ одоо төсөв нь одоо тавигдчихна. Ингээд бол шүүхийн ачаал маань бол 30-40% буурах юм боловч утчих. Тийм учраас одоо гэр бүлийнхээ асуудлаас тагны цаашид авлигын асуудлаас ч одоо дангасан шүүх байгуулж болно тийм ээ. За бусад одоо асуудлуудаар хялбар ажиллагааных нь бол сая дангасан шүүх нэг гарч гарах шийдвэр гаргачихлаа тийм. Шүүгчийн өөрөө тухайн асуудлаар эдийн засаг улс төрийн одоо нарийн мэдлэггүй болов тухайн төв шинжээчийн гаргаж өгсөн дүгнэлтийг л дагуулсыгээд юм гаргах гэдэг. Тэгэхээр тэр нь шинжээчийн дүгэлт алдаатай байвал харин ч засаад залруулах одоо тийм чадвартай байх хэрэгтэй тийм байна. Тийм тэр учраас л одоо тодорхой тийм тусгай мэдлэг эзэмшсэн тодорхой магадгүй сургалтанд бас суусан тийм ээ. Тэр хэмжээний одоо эдийн засгийн мэдлэгтэй ч юм уу тийм байх шаардлагатай болж байгаа. Тэгэхээр ер нь шүүгчдийн ачаалл их байна. Тэгсэн мөртлөө одоо шүүгчээр ажиллах сонирхолтой хүмүүс багасаад байна гэдэг ийм мэдээлэл байна л да. Энд ер нь юутай холбоотой? Магадгүй шүүхэд ер нь улс төрийн нөлөө их байгаатай холбоотойгоор ямар нэгэн дардтай холбоотой юу? Нөгөө талаар бас шүүгчдийн цалин сүүлийн нэлээд олон жил нэмээгүй явж ирсэнтэй холбоотой юу? За яг ер нь одоо шүүгчдээд шүүхэн зөвлөгөөний байгууллагын ажилтнууд одоо бас ачаалльтай ажиллаж байгаа шүү дээ. За энэ ерөөсөө л ийм байлаа. Шүүхийн ажиллах нөхцөлтэй холбоотой тоо бас үндсэн гол шалтгаан байна гэж би хараад байгаа. За би 200 байгаагийн дараагаар ажиллаж байгаа үедээ бол одоо шүүхүүдийн байруудтай бас талцсан үйл ажиллагаатай талцжсэн л да тохой. Үнэхээр хүнд нөхцөл ажилладаг. Одоо шүүхийн бүгд одоо 116 байрч бүгд зориулт юм бас баримтаж байгаа нэг. За шүүх хурлааны танхимууд нь одоо цөөхөн тийм ээ. Тийм болохоор шүүх хурлаанууд авахцтай одоо жаахан цаг нь урагсаад болчих юм бол дараагийн шүүхлүүд нь хойшилдог. Тийм учраас сая шүүх хэмтлийн хөшлийн одоо хөтөлбөр гэдээ сая улс их хурл одоо батлан гаргалаа. За. Нийтдээ нэг 10 жилийн хугацааны хөтөлбөр гаргасан. За. 10 жилийн хугацаанд бол нийтдээ нэг 760 орчим төрийн төгрөгийн одоо хөрөнгө оруулалтыг шүүхт хийе гэж. За энэ бол байр одоо үйлчлэгийн танхимуудаас эхлээд энэ асуудлуудыг шийдэе. За дээр нь боловсон хүчний сургалттай холбоотой за мөн одоо цахимжуулахтай холбоотой гэдэг энэ асуудлуудыг шийдсэн. Хараатус би даасан байдлыг чангах гэсэн. Гэт их хүрэн ийм одоо хөтөлбөртэй болсон. Тэгэхээр одоо шүүх хөдөлгөөний байгууллагын маань хараат тус бид бас ажиллах болоод эдийн засгийн баталгаануудыг хангасах төрийн бодлого гаргасан гэсэн үг. Одоо нэг жил болгон одоо сүтэд тусгаад одоо үйл ажиллагаанууд явуулах боломжтой болж байгаа. Та бас хуйлзэн байнгын хорооны дарга байхдаа миний санаж байгаагийн авилгал апмшиалын хэргийг яаралтай гормор шидэхин асуудлыг бас хуйлыг оруулж батлуулсан гэж би сонсож ирсэн юм байна. Хуйлзэн байгааны бас одоо 16 асуудал хэлдэг л дээ. Тэний нэг одоо ажил нь бол ялхын бодлогын асуудлыг бас одоо харуулдаг юм байна. Мэргэжлийн байнгын хороо шүү дээ. Тэгэхээр яг нь намайг хөлцөн байгаа руу дарилж явах үед бол энэ эрүүгийн хөлд нэмэлт төвшөлт болох энэ асуудлыг бол одоо яг нь байнгын хороо дээр ажлын хэсэг бас аваар ахалж их хурдараа батлуулсан. За энэ нь яг нь амьдралын хэмжээг тодруулах ял шийтгэлийг чангадах тэрэн дотроо амьдралын хэрэгт болон торгуул ялгаад болохгүй. Зөвхөн хайр халагд болдог болсон. За энэ бол одоо хуучин болдог торгуулдаад гарчаад байна гэсэн нэг тийм шүмжлүүд байсан шүү дээ. Гэтэл яг хөрөн бол хуучин ийм зүйлөөсөө одоо 40 сая төгрөг хүртэл төгрөгөөр торгох эсвэл одоо 25 жилийн хор халагдуулах болно залт байсан. Гэвч одоо бодит үйл төр ямар нэгэн байдлаар одоо торгох ял руу төлхөө одоо нэг төсөлдсөн ийм зүйл байсан. Тийм учраас ер нь торгох ял эндээс авчаа. Ер нь одоо авлигын хэрэгний хор одоо хөрслийг нь бас тооцсон үзээд зөвхөн хор халагдуулдаг үл ягсан. Ийм залттэй. Яг шийдэх юм бол чагруулсан л да 5-12 жил хүртэл хугацаагаар одоо авдгалын хэрэгт ялгагдулдаг болсон. За нөгөөх нь бол энэ өшөөл үзүүлэхгүй байх зүйлийг зааж өгсөн. За дараагийнх нь бол нөгөө хөрөнгө оруулах хураахтаа гэдэг юм уу? Өнцөлгүй хөрөнгө оруулах гэдэг үгтэй холбоотой залтуудыг бас энд оруулж өгсөн. Хөрөнгө оруулах нь нэмэгдсэн түвшнийг тайлбарлаж чадахгүй байгаа гэхэд өнцөлгүй хөрөнгөцсөн гэж одоо үзэх юм болвол шүүх тогтоосон тохиолдолд нотолч удаагүй тодорхой хөрөнгөийг нь бол хураана. Тэгээд 2-8 жилийн хорих хэл одоо оногдулдаг ийм хууль болж гарсан. За энэ бол нэлийн одоо томхон шинжилгээ гэж үе одоо байгаа. За нөгөөдөө улс төр нөлөө бүх этгээдүүд одоо энэ хэрэгтлээ одоо холбогдож шийдэгдэж байна. Тийм учраас
Улс төр нөлөө бүхий эдийн төвд буюу одоо төрийн дараалмын шалтууд гэсэн үг шүү дээ. Эдгээр хүмүүсийн авилгалын хэрэг толгуудах юм бол илүү хүндрүүлж үзэж байгаа. Хүндрүүлж үзэж байгаа. За тэгэхээр яаж хүндрүүлж байна гэхээр улс төр нөлөө бүхий эдгээр одоо авилгалын хэрэг үлдсэн байх юм бол 12-20 жилийн хор хайлгуулдаг юм хөлтэй болсон. За энэ бол одоо хайх хүндэр шүү дээ тий. Улс төрт нөлөө бүхий этгээд гэхээр ч одоо тэгэл ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын хурлын дарга, улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүд, сайд, дэд сайд нар агентлагийн дарга нар орох уу яг уу? Орно. За тэгэл нөгөө дээд шүүх цэцэрлэгэл одоо бүдэр орцсон шүү дээ. За эдгээр нөхдүүд хэрвээ энэ хэргийг үлдсэн байх юм бол илүү хүндрүүлээд 12-20 жилийн хор хайлгуулдвал яг ч байгаа. Энэ бол одоо хүн амын хэрэгтэй оногдуулдаг ялтайг адилхан гэсэн үг шүү дээ. Дүц одоо манайх чинь 10-аас 10 жилийн хор хайлгуулдаг шүү дээ. Энэ бол нэг талаас ингээд ялын бодлого ингээд чангарч байгаа. Цаашдаа ер нь хууль эргэсэн хүрээнд одоо нэргүй хуулийн шинжлэх шаардлагатай, өөрчлөлт оруулах шаардлагатай ямар асуудлууд байна гэж таарч байна? За ер нь одоо манай эргүй хууль, эргүй хэрэг хянаж шийдвэрлэх тухай хуульч байна. За ер нь одоо иргэн зархааныч гэсэн одоо процессууд дээр процессын хуулиудтай бид нар бас ахин томоохон өөрчлөлт оруулах шаардлага байна гэж үзэж байгаа. Эндээ хүний эрхийг одоо дээдлсэн, хангасан, эрхүү илүү иргэдэд одоо чирэгдүүлэхгүй байх гэдэг юм. Тэдгээр хэрэг ашиг, хууль ёсны ашиг хангасан ийм өөрчлөлтүүдийг бол одоо дараагийн парламент одоо цаашгүй шаардлагатай. Энэ дээр тал бол одоо томоохон шинжилгээ, шинжилгээний хэмжээнд одоо их хэстэй гэж бодож байгаа. Та өөрөө хуульч хүн тийм үү? Тэгэхээр хууль зүйн яамнаас боловсруулагдаж одоо дээшгээ ингээд явсаар хагаад улсын хурлд орж батлагдах хүртлээр ер нь нэлээд зүсэн өвлөгсөн байдаг байх гэж та анзаарч байгаа байх тийм үү? Хуулиуд ер нь тэг яг би ч бас ажил амьдралынхаа гараа нөгөө их сургуулийн хуулийн төсөл хууль зүйн яамнаас анх ажлаа гараа эхэлсэн. Тэг хууль зүйн яам дахтаа анх бол энэ хуулийн төсөл уулсруулт газар нь одоо ажил орсон. А за. Тэгэхээр тэр үед одоо мэтэж одоо олон хуулийн төслүүдтэй л одоо ажиллаж байсан. За хуулийн төсөл одоо бүх шатнтаа уулсруулт нь тэр бол өөрөө мэтэж судалгаа шинжилгээнд дээр явагдана. За тодорхой хууль бол өөрөө логик тийм философтор бас үнэлсэн байх хэвээр. Тэг амжилтаас бас урган гарсан байх хэвээр. Эдгээрийн бүгдийг тооцсон. Тэгэхэд энэ өөрөө юм дэмжлэг авах уу, их хурлынхаа босгоо давж чадах уу, тийм засгийн газрын их хурлын босгоо давж чадах уу, эргээд үйлчлэхэд эргэд олон нийт тухайн үнийг одоо хүлээж авч хөрөхтэй биелүүлэх шин чанар нь ямар ах уу гэд их олон зүйлүүдийг одоо тооцож үзсэл одоо хуулийг авах босруулдаг л да. Тэгжээж одоо тэр хууль өөрөө амьдралыг зохицуулсан, нийгмийн харилцааг зохицуулсан илүү урт удаан байх ёстой. Тэр агуулгаараа эхнээс нь л одоо босруулалтын төв шинжилгээ одоо сайн их юм бол сайн хулгардаг гэж бодож байна. Тэгэхээр хууль зүйн яамны энэ мэрэгшсэн одоо хуульчид бол ингээд өөрсдөө ингээс хайтайхан төсөл бичээд очдог. Тэр нь ажлын хэсэг дээр засагдаа дахиад дэшегэ засгийн газар дээр засагдаа тэгээр их хурл дээр одоо арайгэж босгодоовол их хурлын ажлын хэсэг дээр улс төрчдийн одоо үзмжээр ингээд нэлээд өөрчлөгдөд бараг танигдахааргүй болоод гардаг тохиолдол бий ер нь байдаг гэж харагдаад байна. Аюул нас тийм тохиолдол байна шүү дээ. Тийм. Мэдээж одоо тооцоо судалгаа одоо олон зүйлүүдэд тооцоод хийсэн хуулиуд маань за мэдээж одоо тухайн баталж байгаа их бүхий этгээд үүдээ бас бүр их асуудал бол байна л да мэдээж. Гэтэ зарчмын зөвтө сандлууд аргаад тухайн асуудлуудыг өөрчлөлтөө отог агуулга одоо гол зүйл бол үзэл өрөмтлөл гэж байгаа даа. Тэр хүрээндэл одоо асуудал ярих гэж байгаа юм. Тэгвгүй болохоор тэр үзэл өрөмтлөлийн энэ одоо хүрээндээсээ халиад явахаар л одоо хууль танихгүй болчиход байна. Хэрэв танихгүй болох юм бол одоо тухайн санаачлагчдгээд бол одоо буцааж татчих хэрэгтэй байна. Юу нь бол. Тэгвэл бол явсаргууд их хурлаар тодорхой хэмжээнд өөрчлөлт орсоргууд өөрөө танихгүй болсон гэж яриад байдаг шүү. Тийм шиг тийм болож болохгүй. Юу нь бол тэр бол хууль санаачлагч бол хилцүүлгийн бүх шатанд хуулиар татан хэрэгтэй байдаг. Их хурлын тэр гишүүдэр дамжуулж ил парламентын босго давуулж байгаа шүү дээ. Тэгэхээр тухайн санаачлагч гишүүнтэй шууд тулж харьцахаас даргагүй болохгүй бол одоо зүсээ авилах гэдэг нэ одоо над хуулиа татаад аваа гэж та зөвлөдөг үү? Яг нь мэдээж одоо хууль зүйн тогтоод ихэвчлэн үүд засгийн газрын хуулиуд дээр ажиллана юм байна. Одоо ер нь одоо хуулиудад чи хэхэн засгийн газраас санаачилна. За гишүүд мэтэй санаачилж байгаа ерөөхдөө их санаачлах хэрэгтэй хэрэгтэй. Тэгэд засгийн газрын хуулиуд дээр бол тухайн үедээ бол одоо ажиллаж байлаа. Сайдтайгаар. Тэгэж одоо тухайн үед одоо сайд нар ажил эхэлж байгаа сайд нарыг одоо хуулиа яаж авч явах уу гэдэг уурч чадвар ухаалт бидэн шүү дээ. Тэгээ таны одоо санаачиж боловсруулж исэн хуулиудаас ер нь хэдэн батлагдаж одоо амжилт дээр хэрэгжсэн бэ? Та ер нь тоолж үзсэн үү? Гэвч одоо улсын хурлын гишүүнээр сонгогдсоноос хойш бол мэдээж одоо хуучныхад хуулийн төслүүдээр л ажиллаж байгаа. За сайн сайн тайлангаа тавьсан. За тэгэхээр чинь нөгөө тодорхой тоо статистик гаргаж байгаа. За энэ бол ингээд өөрөө болоод
Усад гүшүүдтэй хамтран санаачилсан бол 45% байлээ. За 48 одоо хуулийн ажлын хэсгийг ахалсан буюу гүшүүн дээр нөөц ажилласан юм одоо статистик гарч байна лээ. Тэгээд хурлын дэдрэгийн хувьд болохоор яхахгүй одоо томоохон хуулиуд дээр орж ажиллахаас бас арга байхгүй одоо улс төрийн намын хууль ч гэх юм уу сонгуулийн тухай хууль. За их хурлын тухай хууль, дэгийн тухай хууль ч гэх юм уу. Тэдгээр хуулиудыг бүгдээрээ л одоо энэ хугацаанд ажилласан байна л да. Тэгээд сонгуулийн тухай хуулийн дээр ч гэсэн бас та ерөнхийдөө хуульчийн хувьд бас өөрийнхөө зарчмын байр суурийг илэрхийлээд явсан байх тийм үү. Тэгэхээр магадгүй дэмжигдээгүй одоо энэг бол энэ залтыг оруулсан бол зүгээр ээжтэй гэсэн тийм залт байгалах та. За яг нь мэдээж байна л да. Одоо сонгуулийн хуулиуд дээр бол мэдээж одоо санаачилсан гишүүдийнх нь нэг шүү дээ бид. За яг нь энэ бол бидний бодсон бодлого гэдэг юм уу оруулсан одоо хууль маань бол тэр чигээр ерөнхийдөө гарцсан. За тэр дотор яг нь нэг зүйлээс нь бол тодорхой хугацааны одоо нэг төвшөлт маань нэг юу гэдэг шүү дээ. Ажлаа бүгд идэх шүү дээ. Энийг бол бас тодорхой хүний эрхийг бас өчөж чинь гэж одоо болов үзээд 6-аас 1 жилийн өмнө 6 сарын өмнө одоо ажлаа өгсөн байхстай гэдэг. Гэтэл одоо 6 сарын өмнө тухайн өмнө ажлаа өгчдөг. За намаас ажилгүй байж идэг. Эрх бүхий мандатаа авах хэсэг тодорхойгүй байгаад байна шүү дээ. Эрх бүхий мандатаа авах хэрэг нь одоо үсээгүй байх үед ингээд ажлаа өгдөг нь бол их сохимжтой биш байна гэж үзсэн. Аа ер нь бол нэр дэвшэх мандатаа авлаа. Авсан бол нь ажлын үгээс авч хүлээлгдэх байх нь одоо хүний эрх талаасаа бол зөв юм а гэж үзсэн. Тийм шүү дээ. Хэрвээ ингээд нам нь дэвшүүлэхгүй ингээд хайчих юм бол тэр үчир ажилчгүй сонгуульчгүй тэгэл ингээд хохирол үлдэх юм ба шүү дээ. Тийм. Тийм учраас тэр залт маань бол дамжиждаг үлдсэн. За бус нь бол хэтэл одоо оруулсан залтууд маань бүгд л одоо дамжигдээд явсан л да. Тэгэхээр үндсэн хуулийн өөрчлөлтийн үрэнд ер нь сонгуулийн хуулиар л одоо энэ холимог тогтолцооны харьцааг одоо тусгана гэж заасан байсан. Тэгэхээр энэ 48 78 гэдэг хувилбар дээр очихын тулд нэлээд олон хувилбар гарч ирээд тэгэл хамгийн сүүлд энэ 48 78 дээр тогтсон шүү дээ. Таны хувьд ер нь өөр бодол байсан уу? Тэг яг энэ бол би боломжийн харьцаа гэж бодож байгаа. Энэ бол нь одоо тойргийн бол заавал илүү байх хэрэгтэй. Тойргийн маань төлөлдж байгаа гişүүд. Ягаад гэвэл тухайн аймаг орон нутгийн ажил амьдрал жаргал цуглог мэддэг юм гişүүд нь бол илүү олон байж тухайн орон нутгийн асуудлуудыг оруулж ирдэг байх. За профессионал хөтлөгчөөр орж байгаа хүмүүс бол тодорхой салбарын асуудал бол улс орны нийтлэг асуудлаар илүү анхаарал тавьсан тодорхой тийм төлөвлөлүүд нь бас яг бас ороод ирэв. Ингээд олон талаасаа л одоо нэгтгэж ярихад бол хамгийн бас боломжийн харьцаа болов уу гэж би бодод байгаа. Одоо 78 48 болтой. Хайр халамжийн илэрхийлэл Мэйл Пробиотик ундаа. Ясны чүтээ, кимчитэй, мөнхтэй, фэнс раминайдэд, телевизор, гар утас, таблет, ноутбукэд бөм бөм бэлгийн гэсэн болоорой. Тэсэрдэж юмс, Тимбар Гардс. Миний туршид хийгдвэ л нүү. Чиний удаагийн сахлын утгаар 12 үеийн туршид хус чадна гэж бодож байна уу? Миний хэн сахлын утгаар тийм удаан тэснэ гэдэгт хэрэгэлцэж байна. Гэхдээ Blue 3 чадна. Үүнийг баталцгаая. Dazis Bank Blue 3-ийн төсвөртэй сайн чанарын утгыг 12 удаа хэрэглэж үзсэн байна. Энэ үү аль эсвэл энэ үү? Итэж Blue 3. Шинэ жилэт Blue 3-ийг хэрэглээд үзээрэй. Жилэт чанар бол шилдэг хэмнэлт. Намын даатгалт. Даатгалтай айлын урам шуудалд аян дахин хэллээ. Харилцагч та 2024 оны 5 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 30-ны хүртэл гадаад зорчигчдийн даатгалаа намын даатгалаар хийлгээ. Бээжин аялах аяллийн эзэн болно. Одоо Alpen Gold шоколадны хэсэг бүрт илүү их какаотой боллоо. Сайжруулсан жор Alpen Gold илүү их шоколадны амттай. Өдрийн хоолны цаг боллоо. Гэхдээ өдөр бүр бидний гарын дээр 1000 бактери байдгийг санаарай. Супер баатрууд болж 1000-уудтай тэмцэцгээе. Севкор Чингис хаанга шахаж аваад гараа сайтар үрж, өтгөнхөө сүүлээд тэдгээр 1000 бактериудыг угааж арилгая. Даалгавар биелэгдлээ. Одоо Севкорт том сонирхолтой боллоо. 1000 бактерийн эсрэг 195 угаалт. Милка илүү цөөлөн боллоо. Шоколад бүрт илүү их Альпин нурууны сүүн нэмэв. Милка энхри зөөлөн тусмаа амттай.
Эрүүл үстэй байх нь тансаглал, пантинтэй байхад тансаглал биш ээ. Пантины үстний бүтэц бэхжүүлэн хамгаалах технологи, түүний Провин витамин болон антиоксидант найрлага нь үстний бүтцийг хамгаална. Таны үс 100 хүртэл хуваар илүү батрах бөгөөд эрүүл харагдана. Пантины нөхөн сэргээх бэхжүүлэх сурал байхад тансаг дэрлийн үс ашиглаа таны гэрт ирлээ. Чихин чи намтэг нь яг л BBQ. Намаг амтлаад үз baby you. Чи юу гэж өтөж байгаа нь сайн гэсэн болгон надад дээр. Дурта болохоор дахин шинэ кэн. Гартаа овис дар байрх шилтхан. Энэ болохлэл зүгээр амтлгаа. Ясны шүтээ, кимчитэй, мөнхтэй, Fins Raminated. Телевизор, гар утас, таблет, ноутбукэд бөм бөм бэлгийн гэсэн болоорой. Хайр халамжийн илэрхийлэл. Мэйл пробиотик ундаа. Таура одоо тойрог сонгогдсон гишүүний үед ер нь тойргийнхоо төсвтөр бол нэлээд анхаарал хандуулж улсын хурлын дэд даргын албан тушаалаар магадгүй нэг ахиохон төсөв батлуулчих магадлал байгаа л гэж харагдаад байна да. Гэтэл яг ер нь төсөв батлуулах өдөр маань ямаргүй зүйл шүү дээ. Одоо та бүхэн парламентын одоо сэтгүүлч хартай олон жил ажиллаж байгаа. Тэгэхээр төсөв одоо батлуулахад мэдээж одоо гишүүдийнх нь оролцоо бас бодтой байдаг. Засгийн газар хэдэг төсөв оруулж ирж байгаа шээсэн. Тухайн тойргийнхаа одоо нэг шаардлагатай байгаа асуудлуудыг хэн сайн мэдвэхэр сангийн яамны баг мэрэгчнээс өдөө гишүүн мэдчихэ. Бүх аймагуудаар суман дээр баг дээр очиж үзсэн. Тэнд юу шаардлагатай вэ? Соёлын төвөрхтэй юм уу? Эмнэлэг байгаа юм уу? Сургууль хэрэгтэй юм уу? Дотор баригтай юм уу? Бүгдэрийг мэдчихэ. Магадгүй тэнд одоо нийгмийн асуудлыг шийдэж гэсэн үг хэрэгтэй байгаа одоо хамгийн сайн мэдчихэж байгаа хүмүүс аахгүй. Тэнд ч эд хүмүүсийн санал их чухал байна. Тэгэх юм саналаа яг ажил хэрэг болгож түүнийг хамгаалж үндслэх зөв тайлбарлаж тийм ээ явах бол нь одоо тухайн орнуудын гишүүний бас нэг талаасаа хөөхөн уус чадвар шаардна бас. Хаяг нэгэн сайн лобби хийж ижил одоо ахиохон мөнгө тосгоулна шүү дээ. Тэгэхгүй бол тэгэл дөрөн дууны нэгийг нь одоо батлах гэдэг шиг юм болдог байх шүү. Тэг яг ер нь Өвсөл аймагт маань сая 2024 онд ингээд 4 жилийн хугацаанд бол 418 тэрэм төгрөний хөрөнгө оруулалт хийгдсэн. За эхний одоо 3 4 тавьж байгаа байх. Тийм байна. Томоохон хөрөнгө оруулалтууд бас хийгдсэн. За энэ бол цаанаа тухайн артер хэдийн л одоо тулгунтсан асуудлуудыг шийдэж байгаа аймаг орнуудыг бас хөгжүүлэх одоо олон зүйлүүдийн шийдвэрлж байгаа том хөрөнгө оруулалтууд байхгүй юу? Тийм учраас энэ хөрөнгө оруулалтуудыг суулгах түүнийг одоо хамгаалахад бол мэдээж одоо олон оролцоо гэдэг одоо хам сонгогдсон гишүүд маань байна. Аймаг орнуудын удирдлагуудын одоо санаачлагууд бас байгаа. Артер хэдийн маань бас хүсэлт байгаа. Ингээд олон зүйлүүд нэгдэнэ. Хамгийн төсөв батлах үед гишүүдийн хамгийн их хөтөл олчж байгаа юм зү. Хөдөлгөөд ороод хамгаал ирээд олон нийтийн захаасаа биелүүлж байгаа хэрэг шүү дээ. Сангийн яам, сангийн сайдыг л тойроод гүгээд идэвэл гишүүд. Тэгэхээр зарим аймагт бол 4 жилийн хугацаанд дөнгөж 120 тэрбум төгрөгл батлагдсан байхад Танай аймаг бол 420 тэрбум төгрөг баг 3 дахин их байгаа байхгүй. Тэгэхээр бол таа бол сайн лоб ийсэн юм байна л гэж харагдлаа. Яг нь мэдээж одоо нутгийн орнд хэрэгтэй байгаа хөрөнгө оруулалтуудыг татах ажил бол бас их хурлын гишүүнийг үүр юм байна. Одоо хүмүүс бас ингэ шимжлээд байдаг энэ төсөв болвол их хурлын гишүүнүүд төлөөлж байгаа нэг төлөөлөгчийн хувьд бол тухайн иргэдийнхээ их ашигыг хангаж, хууль ёсны их ашигыг хамгаалах нутгийн орныхаа хөгжлийн төлөө бол их хурлын гишүүлээ санаачлахтай ажиллах хэрэгтэй. Тэр агуулгаараа одоо төсөв тавиулах, батлах энэ үйл явцд бол хамгийн их төвтэй оролцох одоо өөр хол үндсэн ажил нэг байхгүй. Тийм учраас энэ дээр одоо бид нар яг их төвтэй ажилладаг. За энэ юм ойлгох дэмждэг бас хүмүүс байна. Тэгэхээр би өөрөө бас өөрөө төсөв байгаа хөрөнгө гишүүн байхгүй. Тийм би. Тэгээд тийч чинь давуу тал. Хоёр байгаа оронтлоод байгаа. Нэг нь хөлж байгаа оронт дээр мэрэгчлийн хавчаад, нэг нь төсөв байгаа оронт байгаа. Тийм. Төсвийн банк оронд одоо гишүүд орох гэдэг нэгэн бүр шивгэн тэмцэл болдгийн байлээ шүү дээ. Сонголт цаашаа юм байлээ шүү дээ. Хоёр нь яг хөө мэдээж одоо ард нутгийн гишүүд маань бол төсвийн банк оронд орох одоо сонирхол байна шүү дээ. Гэхдээ яг хөө тэнд бол өөр ингэсэн туршлага тухайн төсвийг батлах хэмжээнд одоо бас өөр ингэсэн судалгаатай тооцоотой энд чиглэлээр бас нэг тодорхой мэдлэг мэдээлэлтэй байж ажил орсон оролт одоо гэдэг үр дүн гарна шүү дээ. Тийм. За ямар ч гэсэн 4 жил дахиухан төсөв тавиулж амжсан байх. Энэ тавиулсан төсвөрөө одоо хангалттай одоо төлөвлөсөн зүйлүүдэд хийл гэж амжсан юм уу? Жишээлбэл одоо энэ сургууль цэцэрлэгийн асуудал ер нь хүндрэлтэй байсаар ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр та ер нь юу хийж амжив юу? Тийм энэ одоо яг хуу гэж байгаа юм. Ерөөсөө сургууль цэцэрлэг имлэг гэдэг одоо сомонд байдаг энэ төрлийн хүчлэгнийхээ байгууллагуудын одоо барилгуудыг л одоо шинжлэх шинээр барих. За энэ
зүйлүүд одоо юуны төр хамгийн их шийдэх асуудлууд нь бол энэ байдаг. Одоо бол Хөсөл аймгийн хувьд бол төрийн хүчлэгний хажиглал бол одоо бүх байшин за байрууд бол хэдэн шинжилгдсэн шүү. Тийм учраас одоо дараагийн шинээр одоо шийдвэрлэх хэвээр зүйлүүдтэй одоо эрэмлэх боломжтой болж байна. Эмнэлэг сургуулиуд маань шинэ байртай болсон. Гүн одоо эмнэлэг сургууль, дотор байр бол одоо бүгд бүх суунд маш шилжсэн. Одоо ихэнх сумын төрийн өмчлөхөөрөө байр засгийн тамгын газрууд ч одоо ихэнх нь одоо шинжилгээд одоо дуусчихсан тийм. Өөр бүх сумынхаа сургууль эмхийг засаад амна гэдэг чинь маш том л ажил да. Цаашдаа бас ингээд спорт зал, өвшөө бас ингээд цогцлбрууд байх асуудалч бас яригддаг. Эмхийд явахаар тэгэл дараа нь бол одоо соёлын төвүүд шүү гэх юм уу. Тэгээ соёлын спортын цогцлбрууд нь бол одоо барих боломжууд нь одоо нэгдэж гисэн гэж та. Нэгэн шаардлагатай зүйлүүдэд шийдэтсэн учраас дараагийнхаа шатанд одоо тавигдад явчих шатаа байна. За тэгээд төсөвт тусгаж чадаагүй зарим асуудал дээр таныг одоо нөгөө хөвсгөл нутгаа сонгогдсон гэдгээр нь одоо энийг шийдэж өгөөч, энэ дээр туслаад өгөөч гэж янз бүрийн хүсэлт гуйлт ихэрж байгаа. Тэр тусмаа их хурлын дэд аргын хувьд бол таныг бас нэлээд олон асуудал шийдэд өгөх чадaltaй гэж хүмүүс боддог байх л та. Яг нь мэдээж одоо иргэдийн маань хүсэлтүүд байна, сумбар нутгийн хүсэлтүүд бол мэдээж их штэ. Гэхдээ бид бол одоо өнгөрсөн хугацаанд бол одоо бусад аймагуудтай харьцуулах гэдэг юм уу? Магадгүй бас боломжийн хүртэл асуудлуудаа нэлээд шийдсэн гэж би бодож байгаа. За мэдээж одоо цаашаа хийгдэх шаардлагатай хөрөнгө оруулалтууд мэдээж байгаа. За яг их хурлын дэдрийн хувьд бол одоо давуу адил үүсгэж байгаа гэж одоо юу ах вэ? Бусад гишүүдийн хаал нэгэн адил тий. Гэхдээ өөрийнхөө одоо энэ үртлэгт одоо туршлага бас байна. За хүсэлт гуйлтыг бол биелүүлээд байх боломж. Боломж бол бага шүү дээ тий. Бага тий. Хүсэл бага шүү дээ. Одоо адил хоол одоо тэмдэс болох хичээнэ. А гэхдээ бүгдийг одоо шийддэг хөвтөлтөн бол бас биш шүү дээ тий. Та чинь улсын бүрдэглийн ерхий газрын даргаар 3-4 жил ажилласан санагдчих юм. Тэгэхээр тухайн үед бас 2008-аас 2011 оны хооронд санагдчих юм. Нөгөө нэг цахим үнэмлэхийг нэвтрүүлэх гээд бас баахан хил ам болж исэн шүү дээ. Тухайн үед хүмүүс чинь нэг улаан паспорттойгоо баймаар байдаг. Тэгтэл нэг жижигхэн юм карт одоо эн чинь тэгээд ямар ичэдтэй карт одоо үнэмлэхийн гээд хүмүүс эргэлзээд нэлээд шүүмжилж хүлээж авч исэн. Тэр үед та бас ингээд энэ цахим үнэмлэхийг нэвтрүүлэх асуудлыг бас оруулж ирж исэн санагдчих юм. 2008 онд одоо тухайн үеийн одоо баяж даргын засаг газраар одоо Монгол Улсын хорон дотор хэрэгсэд баяж даргын засаг газар бол 5 төгөл төршлийг одоо хийгээ зарлаад 1 төгөл төршл нь бол одоо бүх төрлийн төгөл төршл байсан тийм ээ. За атрын одоо уутраа ингээд одоо амжилттай явсан юм төсөлд байна л да. Тэгэхэд би энэ бүх төрлийн төгөл төршлтэй асуудлыг надад хариуцсан ажиллах юм одоо тухайн үед бол засаг газраас юм үүрэг үүлэгэд найшлыг авсан. За очиход амгүй байсан. Ер нь л одоо юм олон сая таны хэлж байгаа шиг юм олон бухимдалтай жахан одоо итгэхгүй болсон тий олд тухай гэж одоо сонгуул болж чинь бүдлэн боллоо гэсэн ад бахаа асуудал ярьдаг халамжууд бол давхтуулж авдаг мовдгаас эхлээд л тийм ба тэгээд нэр ус өөрчлөх гадаад ирэг үүсэл одоо Монгол Улсын иргэний одоо паспортоор одоо гадаад гарсан тухай шиг тийм ба тэгээд олон тийм зүйлүүд ард байсан та санаж байгаа бах тий яг энэ бүтгэлийн маань тогтолцоо хавьд олон жилийн хугацаанд бас зөв л одоо алтай оноо гарсан байгаа штэ. Тийм бүх төрлүүдийн зэгслэх шаардлага бол байсан. Аа зөв. Олчууд ч ярьдэрч нэг малаа толдсон хүртэл хүнэд бараг толж өгдөггүй нэг л тухайн ярьдаг байсан. Их хөдөлгөл өсөн штэ. Тэгэхээр ихний бүртгэлийн суур бүртгэл учраас бусад бүртгэл эндээс эхэлнэ гэж үзээд тэгэд бүх хэрэгтэй шинжилгээ бүртгэх юм шийдвэр гарсан. Тэгэд Монгол Улсынхаа бүх хэрэгтэй шинжилгээ бүртгэхэд бол нэг 652 мянган юм зөрчил гарсан. За ямар шийдвэрч ямар нэгэн байдлаар л одоо он сар буруу гэдэг юм уу одоо нэр усыг овг нэр солих үг үсэг зөрүүлэх гэхэл одоо олон шалтгаанууд байна шүү дээ. Тэгэл одоо нас усны бүртгэлээс хасаагүй байж ах шийдэл ч гэдэг юм уу янз янз л одоо зүйлүүд байна шүү дээ тийм ээ. Олон тийм бүртгэлийн зөрчлүүд байгаад байдаг. Энэ зөрчлүүдээ бүгдийг нь харьцаж аваад за нэгэнт одоо бүх хүмүүстэй шинжилгээ бүртгэл авч байгаа. Тэрийгээр бол нөгөө биеийн давцхгүй бол хурын хийгээд нь баталгааж болсон. Нэгээр баталгааж болох ёстой шүү дээ. Тэгэхээр цаасан баримтар бол одоо нэг хүн хоёрч болчиход яваад байгаа учраас хоёрын нэгээр баталгааж болгоод одоо нэг хүн нэг болсон. Тэгэхээр нэг иргэн нэг бүртгэлтэй болоод авчихсан. Одоо энэ бол маш цэгцтэй бүртгэлтэй болно гэсэн үг. 652 мянган зөрчил гарсан гэхээр ч одоо тухайн үед одоо хүн ам одоо 3 сая байлаа гэж бодоход одоо бараг 5 хүн дутмын нэг нь л одоо ямар нэгэн зөрчилтэй байсан байна тийм үү? Одоо барин зөрчилтэй л байна шүү дээ. Тэр нь бол одоо үндсэн бич хөрөнгөс гадна иргэний олон бүртгэлүүд байна шүү дээ. Тэр нь одоо бүгдээр гэсэн үг бол биш үуч болно тийм үү? Нэг төрхийн бүртгэл нь байж болно. Аль эсвэл дунд нь одоо гэрэлсний бүртгэл гэдэг юм. Энэ зэрэг бүртгэлүүд их нэгдэл гэсэн үг тийм үү? Тэр агуулга.
Тэгэд энэ бүртгэлээд бүгдийг нэг цэслээд автсан. Тэгэд биеийн тосхойг хурууны хэрэгээр баталгааж болчоор одны хэрэг нэг үртэлтэй болчихсон. Энэ дээр үндэслээд иргэний цахим үнэлхий хийсэн. За одоо хамгийн сүүлийн үеийнд одоо технологийн олдтыг ашигласан юм хэлдэг. Их мэдээлэл агуулсан юм шиг байна. Гэтэ энэ үнэлэх төр чинь зөв би ингэ санаад ах юм. Тухайн анх одоо хурууны хэрэгний цахим үнэлхэнд орулж исэн л та тий. Тэр энэ хурууны хэрэгнээс өөр одоо мэдээлэл энэ цахим үнэлэх төр чинь алга байж штэ гэж бас шүүмжлэж байсан л та. Тэгээ одоо энэ шин мэдээллүүд нэмж оруулсан гэсэн үг үү? Оруулж байгаа. Одоо ингээд өнөө чифтийн учраас тэлээд ямарч мэдээлэл оруулах боломжтой шүү дээ. Одоо 16 төрлийн мэдээлэл байгаа. 16. Ямар ямар хуулийн мэдээлэл байж байгаа. Дээр нь онгод нэр одоо регистр чи одоо нэг ил үүдэг гэсэн дотор оролцсон шүү дээ. Одоо хэл байха болсон. Зөвхөн бүртгэлийн дугаар мэдээ болсон одоо. За тэгээд зураг бүх мэдээлэл одоо нь олгох эхний одоо ирэх хүнийг илтгэх түүний нотлох хэмжээний бүх мэдээлэл нь бол а юм дотор иргэний юм дотор байна. Тэгэхээр цахим гарын үүсгэн одоо ингэ орч байна. Ингээд энэ иргэний юм дотор тухайн хүнийг төлөөлөх бүрэн боломжтой болно. Тэгэхээр энэ цахим үнэлгч нь одоо ингэ энэ E-Mongolia гэдэг энэ цахим шинжилгээтэй энэ холбогдож уялдаж чадчихна уу? А тийм л байх аа. Ерөөсөө л одоо иргэний мэдээлэл тэгээд төрөнгийн хууль эдгээр тийм бүртгэлийн мэдээлэл ингээд цахим болоод баталгаажчих. За энэ дээр үндсэндээ цаашдаа ингэ бүх салбаруудын мэдээлэл цахимдсан. За ингээд энэний үндснэр одоо хор систем, дан систем гэдэг одоо хор систем байдаг шүү дээ. Хурдан систем, хурдан гэдэг одоо хамт нийлүүлж үүсэх юм бол гэж уншаа. За энэ бол ерөөсөө нэг нь одоо төрийн үйлчлэгээ, нөгөөх нь бол хуулийн мэдээллийг агуулсан юм хоёр одоо мэдээллийн санта юм үйлчлэг болж байна. Тэгэхээр энэ дөрвөн үндэслэл юм бол бий болсон. Одоо иргэний бүртгэлийн тэр суур шинжилтээр одоо бий болсон зүйл маань бол одоо юм ингээл явчих. Одоо нэг 1000 гаруй төрийн үйлчлэг юм ингээлээс авч байна. За нийтээ энэ чинь нийт хуваамын мөн одоо 80% нь бол одоо энэ аппликейшнэр одоо үйлчлэг авдаг болсон шүү дээ. Одоо таавууд бүтээрийн авдаг болсон. Энэ бүдгийн их хүндс бол одоо тэр цахим үнэлэх бүтээл шинжилгээ хийх холбоотой. Одоо тэгээд тэр шин шатанд одоо гарч чинь юм ингээл явал тээ. Тэгэхээр таа чин одоо хуульч мэрэгчлэлтэй гэж юм ер нь энэ мэрэгчлэл өөрөө сонгосон уу? Ямар нэгэн аав ээжийн зөвлөгөө байсан уу? За яг хөө ер нь зарим нэгний шийдлийн ухааны болж байгаа тухай 10 жилийн өмнө төлхөө жахаан сонирхсан. Тэр нь бол ааха. За багтаа бол яг хөө мэтэж одоо математик физикээр нэлээ явж байгаад сүүлд нь бол нэгний шийдлийн ухаа одоо 9 сар дотор нэгдэж шийдэм ба тэр сонирхоод. Дээр нь яг хөө түүх их сонирхдаг байсан нь бол нэгний шийдэл нийгмийн талтын тухай одоо нэг бол чиглэл болсон шүү. Манай аав чи бол тэм түүх судлаач юм. Бас нутг орны хадлаар олон ном бичсэн. Ааха. Одоо юм хүн байдаг. За. Тэгэхээр одоо орн утгын юм сахид хүн л да манай аав. Тэгээд түүх аав гэдэг хаад ингээ түүх сонирхч явжгаад тэгээд нийгмийн шинжлэх ухаан жаахан дуртай болоод тэгээд яг сургуулийн сонголтын дараа бол ялчих одоо хуульч мөрөстэйг бол сонгосон. Аав тэн түүх судлаач хүн гэж юм. Тэгэхээр аавынхаа тэр судалгаа нам бүтээлийг бас өөрөө бас хүүхд тогта хөндлөнгөөс нь анзаарч сонирхдаг байсан ба хаавтайгаа бас ярилцдаг байсан баг тийм. Тэгээд энэ бол манай аав нутгийнхаа түүхийг олцсон бичсэн. Тэгээд нь одоо Чингүнжөө хотхотын талаар одоо нэлээд том судалгаанууд бас хийсэн юм хүн байгаа. Тэр агуулгаар нь бас би энэ одоо Чингүнжвийн төвөнд гүйцэтгсэн үүрэг тусгаар тогтнолын төлөө хийсэн зүйлүүдийг бас алдаршуулъя гэдэг энэ чиглэлээр бас нэлээд ажлуудыг одоо хийгээд явуулдаг л доо. Энэ чиглэлээр бас төр нийгмийн утгасаа гарсан төр нийгмийн зөвлөлтнүүдтэй хамтраад энэ Чингүнжвийн өшөө дурсгал хон дотор нь сангаас дэш өгснөг өшөө их сайхан өшөө байгаа. Тэр бол одоо Чингүнжвийн өрөнжилэн. Тэнд Чингүнжвийн одоо сайхан өшөө бий. За тэр өшөө бол төрийн сорьхолд манай Тэнгэс улдын одоо барьсан өшөө. Зургаар барьсан. Та тэгээ санаачилж тэр өшөө. Тийм манай Чингүнжвийн сангийнхан маань одоо санаачилж яаны өшөөг одоо босгосон. Манай Чингүнжвийн сан болохоор Монгол Улсын 20 дахь хэргийн сайд Баяр дарга за их төвшин сайд байж тэмээ. Түүх ухааны доктор хүн. Аа. Шиндугаа манаас манай нутгийн нутгийнхаа төлөвийн зөвлөлтөд хамтарсан гэсэн үг. Тэгээ бачаал хүн гэдэг бид тав энэ анх Чингүнжвийн санг одоо байгуулж Чингүнжвийн үйл хэргийг бас одоо улс орн даяар одоо алдаршуулъя. Хүүхд залуучуудаа бас энэ түүхэн үргийг бас мэдүүлээ гэд Чингүнжвийн 300 жилийн хойг тэмдэглээд энэ өшөө дурсгалуудыг одоо тухай босгосон. Таныг босгосон гэж сайн мэдээг зүгээр хажуугаар мөнгөрөхтэйгээд тэр хөшөөнд ирэх үгийг хараад ямар гоё үгүй гэж бодож исэн. Төр үр хоёр минь мөнх хоршиг гэдэг. Тэгээ энэ ямар утга гоё гүн утга агуулгатай үгүй гэж их бодож исэн. Тэгээд та энэ өөрөө хэлсэн үг юм байх. Энэ Чингүнжвийн өөрийнх нь хэлсэн үг. Төр үр хоёр минь мөнх хоршиг гэж нэг сайхан үг их гүн агуулгатай.
төр ош гэдэг маань одоо Монгол улс маань төвд маань мөнх ош гэсэн санаа. Үүр гэдэг маань одоо монголчууд маань тийм ээ. Одоо мөнх ош гэсэн энэ одоо том агуулгаар одоо хэлсэн. Яг сайхан үг нь бол бид нар тэр өшөөнийх нарт одоо хэлсэн байдаг шүү дээ тийм ээ. Аа. Та ээж аваас хідүүлээ вэ? Би одоо аавжаас бид нар дүү тийм. За. За тэр нэг ихчтэй. За. За дараа хоёр ихтэй дүүтэй. Ингээд бид нар үлээ. Хоёр дахь нь. Тий, аль нь дундах одоо хоёр дахь нь гэсэн үг. Тэгээд ахトゥ дундаа одоо их хурлын дид дарах төвшөнд одоо ингээд таныг ингээд амжилттай яваад гэр бүлийн тань барахдах бах та аавж тань. Тэгэл байх одоо аавж хүмүүс маань бол одоо хүсэл амих цэцэрлэг суманд одоо суманда амьдарч байна. Одоо тэндээ хүлээж суугаадтай амьдарч байна. Одоо өөртөөх нь сайхан ингээд амьдарч байна. За, ихч маань бол одоо 51 төс суул багшаалдаг. Одоо англи хэлний багш. За одоо 30 орчим жил одоо багшилж байна. Одоо багшаал хийж байгаа. За, хоёр дуу маань бол одоо хуурай өөртөөх тусаа л ажиллах хэрэгтэй. Та ер нь хувийн бизнес ээдгүү. Хувийн бизнес би байхгүй. Тэгвэл одоо төрөл одоо олж зүтгсэн шүү дээ одоо. Хувийн бизнес эрхлэх тийм болцоо өн гарсангүй. Тэгэхээр амбал та хэдүүлээ лээ? Би ч одоо нэг хүүтэй, хоёр охинтой. Нэг хүүтэй, хоёр охинтой. Ааха. Тэгэхээр амбал тавуулаа юм. Тавуулаа. Хүүхдүүдтэй сургууль саяла. Төгс. Оо, ер нь сургууль одоо сургууль сурцгааж байна 10 жилд сурч байна. За. Том нь одоо хэдвэр? Том нь бол одоо 16 настай. Ааха. За, хоёр нь бол одоо баг байна охтууд. Одоо 5 настай охин байна. Ааха. За, одоо бас хоёр сартаа охин байна. Та Хүүхдүүд одоо шинэ аав байна. Шинэ аав байна шүү дээ. За за за. Юу хүүхэн дэр хэлвэн те. Тийм бай, тийм бай. За манай хүү бол одоо яг сургууль сурч байгаа. Одоо 11 дуусар анги байна. 11 дуусар анги. Одоо мэрэгчлийг сонгох та ер нь хүүдээ ер нь чиглүүлж зөвлөж гэнэ үү? Өөрөө сонгох гээд. За мэрэгчлийн хувьд бол би өөрөө сонгох гэж боддог. Ер нь бол одоо хүүхдүүд бол энэ арчсангой би даасан. Аа хэдийн одоо 8 9 дуусар ингээс эхлээл ерөнхийдөө мэрэгжлийнхаа чиглэмжийг бол авчиж байгаа шүү дээ. Тэгээд юм байна. Ингээд явцсан. Тэгээд манай хүү бол одоо өөрийнхөө сонголтоо хийгээд явж байгаа. Төвнийг нь бол би одоо унтчихж байгаа. Одоо заавал одоо хуульч бол гэдэг юм уу аав гэж хэмэрэгчлийг эзэмших гэдэг одоо зүйл бол одоо шаардлага байх гэж боддог шүү дээ. Эхнэртэй нь ямар мэрэгжил юм бэ? Манай гэр бүлийн маань хүм бол эдийн засгийн мэрэгжилтэй. Тэгээд эдийн засгийн мэрэгжлээ тэгээд мэрэгжлээрээ арх юм байгаад явчих. Аа, хувийнхаа нэг хийгээ те. Аа, за за. Тэгэд та одоо ингээд нутаг руугаа явхдаа бас аав ээжтэй өөрөө ороод гарт гэл юм байна, тийм үү? Тэгэл байх уу. Аав ээж дээр сумандаа очино одоо тойрог тойрогоор очих үедээ очино. Бас жахаа байсгээд одоо сайхан очиж шээ юм бол. Найс нөхөдтэйгээ ер нь одоо их хурлын дэд дараг болсноосоо хойш ер нь одоо ингээд дотн нуулзаж амжиж гин юм амжихгүй юм. Аагаа гоо. Ер нь одоо бич мас их олон айс нөхтөй уналтай. Ер нь бол яг нөхөрлөл бол одоо хүмүүсийн амьдралын бас том үнэт зүйл гэж би бодож явдаг. Тэгэд тодорхой үнэт зүйл дээр нэгдсэн энэ айс нөхтүүд бол илүү уурштуудаа одоо сайхан нөхрөлдөг. Ямар нэгэн ашиг онж айхгүйгээр тийм ээ ажиллаалаа бодохгүйгээр даар бага санаа айс нөхрөлсөн олон сайхан найзууд байна. Олон зуун тэр сайхан найзуудтай. Тэгэр нь яг миний бид амьдлах зарчим бол тэгж боддог. Хүн хортой үеиг бол одоо ганцаараа юу? За. А холын үеиг бол олоолаа аявж. Тийм болохоор одоо айлтлах одоо холын замд олон нөхдөг хамттай явахыг л одоо би хичээдэг. Аа. Зарим үе чинь ингээд дарга захирал болохоор найс нөхдөг дуугарч чадаад нэг жоохон зайга бариад эхэлдэг тал байдаг шүү дээ, тийм. За тэр бол одоо их цохимжгүй зам байх. Тийм. Ер нь одоо би одоо хар багаас найлсан нөхдөг одоо ч ингээд хамт явж байгаа. Харин ч одоо олон нэмгдэд бид нар шин бүр олоолаар найзлдаг шүү дээ. Ер нь 21 аймгийнхан байна. За олон салбар мэрэгжлийнхэн байна. Гэтэл одоо бүгдээрээ сайхан нэгдэд нийлээд сайхан амжилт нь бас үнэ цэнэ төрөө нэгдсэн юм хүмүүс бол ажил албаныхаа ялгаагаа бас мэднэ. Амийн хувийнхаа сайхан нөхөрлөл одоо юм аа бас ойлгоно. Ялгаж салгана. Сайхан нөхөрлөл шүү дээ. Тийм тий. Яг сөрөг хүчний зүгээс одоо ингээд их хурлын дэгийн хууль зөрчигдөөд зарим хуулийг бол одоо төрхөн түүхий хилцээд шууд батлаад байна гэдэг энэ шүүмжлэл хэлээд байгаа. Энийг юу гэж харж байна? За яг энэ бол хууль хилцэгч өөрөө дэгтэй шүү дээ. Тэгэхээр яа. Одоо засгийн газар яг яаралтай гормор өргөн барьсан тохиолдолд одоо тодорхой хуулиудыг цаг хугацааны хувьд богн хугацаад бас хилцэж байгаа. А түүнээс биш бусад одоо гүшүүдийн гэдэг юм уу бусад хуулиуд бол яг л одоо тэг заасан хуцаараа л явчихвал доо.
цагаан сарын үеэр ха энэ хөрөнгө оруулалтын тухай хуулийн тэтгэл ам дагуулсан тийм үү. Тэгэхээр энэ засгийн газар дээр өлегтэй яригдаагүй тийм үү. Их хурлын төвшөнд ч гэсэн бас дэмжлэг аваагүй байж байгаад ороод ирсэн байсан харагдсан. Тийм ер нь их өдр хөрөнгө оруулалтын тухай хуулийн хувьд бол нэлээд маргаан дагуулсан. Тийм. Зар зэрэгний хувьд ч их хурлын төвшөнд ч гэсэн нэлээд маргаан дагуулсан шүү дээ. Тийм. За тэн дээр бол тодорхой одоо газартай холбоотой заалтуудыг бол хэрэгдэж бас нэлээд одоо сүйтсэн тийм ба. За энэтэй холбоотой бас манай парламентын бас нэг шинэ механизмыг одоо сайн ажилласан нь бол харагдсан л да. Аа. Дээд парламент гэдэг одоо ард иргэдийг нийгмийн төлөөллөлүүдийг иргэний нийгмийн одоо байгууллагуудаас ч гэсэн санал авахын процессыг бол нь ортолж өгсөн юм одоо систем байдаг. Одоо нэг иргэний санал аргадаа хэд тухайн санал дээр 33,000 хүн ирвэ ингээд дэмжижсэн тохиолдолд түн дээр улсын хурлаас ажлын хэсэг гаргаж ажилладаг. Өө за. За 70,000 хүн дэмжих юм бол түн дээр төр ороо байгуулж ажиллах боломжтой. Одоо сая нүүрсний төр ороо гэдэгтэй адилхан тийм ээ. Энтэй адилхан төр ороо байгуулж ажиллах. Тийм зөвхөн одоо 100,000 иргэний санал өгөх юм бол их хурлын босго давж анхаарал төртнө гэж ойлгодсон. Тэр өмнө нь 30,000-аас босго эхэлж байгаа шүү. Тэгэхээр 100,000 иргэний дэмжсэн тохиолдолд бол улсын хурлын өөрөө болоод одоо холбогдох байнгын хороодны нүх асуудлыг судалж үзээд шаардлагатай тохиолдолд уйлчлна тийм ээ. Мэдээж одоо бүх 100,000 хүрсэн асуудал уучлагдаж гарна гэсэн үг бол биш шүү дээ. Гэтэл уг асуудал хилцэн тооцоо судалгаа эдийн засгийн бүх боломжуудаа судалж үзэх хэрэгтэй. Тэгээд сая бол одоо иргэний номын үүднээ гэдэг энэ газрын тухай хуулиас гадаад иргэн газар эзэмших ашиглалтын албатын заалтыг хасхий гэсэн юм санал гарсныг 100,264 хүн одоо дэмжсэн байлаа. Тэгээд энэ асуудлыг улсын хурлаас авч үзээд за энэ бол тодорхой хавсан цөөлтэй халуут хуулиутаа өсөлттэй зүйл юм байна. Тийм учраас энэ асуудлыг засах зүйтэй шийдвэрлэх зүйтэй гэж үзсэн. Ингээд энэ заалтыг хасах одоо шийдвэрийг гаргасан. За энэ болохоор иргэн хүний санал одоо хууль болон гарч байгааг нэг одоо улс төрхил болж байна шүү дээ тийм ээ. Сануулад мэдээж яг санаачилсан гишүүд нь бол их хурлын гишүүд мэдээ санаачилж байгаа. Цэрэн бунцаг гишүүн за манай дараагийн зөвдөнд ч нэг 3 4 гишүүн бид одоо хамтдаа нэг санаачлаад оруулсан. За энэ нь бол дэмжигдэт батлагдсан байж байгаа. Ер нь цаашдаа бас энэ 100,000 иргэний санал автсан хэд хэдэн асуудал байгаа. Энийг одоо улсын хурл хуульчилж хэлцэх боломж байгаа юм. Бага. Энэ асуудал одоо яг байнгын хороод дээр судлагдаж байна. За. За, төсвийн байгаа хороонд бол одоо тодорхой асуудал байгаа. Энэ нь нөөцтэй холбоотой асуудал. Нөөцийн буцаалтыг залтайг талбартай асуудал тийм үү? Тийм. Энэ асуудлаар одоо ажлын хэсэг гарсан сангийн хамт хамтарсан ажлын хэсэг гаргаад энэ тодорхой хуулиудад бас өөрчлөлт оруулахаар ажиллаж байна. За. За. Нийгмийн даатгалын шийдвэрлэлтэй холбоотой асуудал бол нийгмийн бодлого байнгын хороонд дээр ажиллаж байгаа. Одоо ажиллаж байгаа ажлын хэсэг гарсан ажиллаж байна. За, энэ болгон дээр тодорхой шийдлүүд болгоод мэдээж одоо гарна. Гэхдээ яг тэр дор нь одоо шууд шийдэж боломжгүй ажлууд бас байна шүү дээ. Улсынхаа төсөвтэй эдийн засгаар олон судалгаатайгаа нийцүүлж шийдэх ёстой. Давхар төсвийн тодтол хийхгүй л бол энэ зүйлүүдийг өөрчлөх боломжгүй гэж. Тийм учраас эдгээр зүйлүүдтэй уялдуулаад одоо бүгд одоо судлаад ажиллаад явж байгаа гэсэн. Тэгэхээр хэрвээ банк ороодос асуудлыг ингээд ямар ч гэсэн судалж дуусаад одоо чуулганд оруулаад ирэх юм бол энэ асуудлыг бол нээлттэй хилцээд батлах боломжтой. Тэгэхээр энэ агуулгаараа нийтийн асуудал гэж бол бүр татруунхын асуудлууд та суур асуудлууд их гэсэн бүр нэгтгэж судалж оруулж ирэх асуудлаар одоо тодорхой их хурлын дараас чиглэл өгдсөн. Ингээд төсвийн байгаа гондор бол ажлын хэсэг гараад одоо ажиллаж байгаа шүү дээ. Одоо ингээд сонгуулийн сурчлагаа эхлэх гэж байгаатай холбоотойгоор их хурлын гишүүд тойрог тойрог руугаа яваад чуулган төрөх хугацаанд завсарлах юм байна тийм үү? Тэгээд дараа нь одоо шинэ парламент бүрдэхээр одоо ажиллах үхэнт бол дахиад цуглах бах тий. За, энэ бол яг хуу дараагийн улсын хурлын гишүүд тангаар өргөснөөр өмнөх парламентын гишүүд тийм бүр их хугацаанд дуусчихж байгаа тийм. Тэр одоо тэр тангараг өргөх хүртэл бол мэдээж одоо гишүүд бүр хэдлэн хэрэгжүүлнэ, эрх хүргээ хэрэгжүүлнэ. За, тэгээд тангараг өргөснөө өдрөөс эхлээд шинэ парламентын бүр эрх одоо хэрэгжээд байна. За, ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Гэхдээ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлаа өгсөн танд баярлалаа. Тэгэхээр улсын хурлын дэд даргын хувьд улсын хурлаас батлагдчихж байгаа хуулиуд дээр та хуульч хүнийхээ хувьд өөрийнхөө зарчмын байр суурийг илэрхийлж нөгөө талаар улсын хурлыг дэгтэй хариуцлагатай байх талаас нь давхар анхаарал явж байгаа юм байна. Ингээд цаашдаа Монголын парламентын засаглалыг бэхжүүлэхэд үнэтэй хувь нэмрээр оруулаараа ингээд амжилт хүсье. За, баярлалаа тавд бас баярлалаа. За, баярлалаа. За, манай надагийн ам нэвэл зочны ярилцахаар улсын хурлын дэд дарга Мөнхатар оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та хүнд баярлалаа.